Cheese fever буйлуулах үчиргү үсэл 13 дугаар бүлэг Амин талтай хуцлалт Бид санаа төв бөгөөд санаандгүй байдлаар бусдад үргэлж нөлөөлдөг. Бид бусдад горон сүвгаар нөлөөлдөг үгээр үг дууны өнгөөрө үйлдэлээр авир үйлдэл үйлсээр дүр төрхөөрө бие авч явж байгаа өөрийгөө танилцуулж байгаа байдлаараа бид өнгөрсөн бүлгэрээ хэл яриа үйлчлийн талаар ярьсан тэгвэл хүний бие авч явж байгаа байдал дутхгүй нөлөө үзүүлдэг гэжэ хүмүүс сонсон зүйлээсээ гихээсээ илүү харсан зүйлээсээ их нөлөө авдаг учраас энэ нь тун чухал сэдв юм Энэ нэмхтэй ч үдээс илүү ирчүүдийн ховь дүүн. Яагаад гэвэл ирчүүд нь хараа төвтэй байдаг. Үүнийг олох юм бол бид энэ хүчийг өөртөө давуу таагаар, үр ашигтайгаар ашиглаж чадна. Бид толгой эргүүлсэн мессеж өгч, хэлэх гисэн санаагаа зөрчилдүүлж болохгүй. Анхны сэтгэгдлийг төрүүлэх хоёрдох боломж байхгүй. Гэдэг хуучны эхлэл зүгийг чи мэдэх байх. Энэ үг нь хуучны үг байж болох ч үнэн гэдгийг гэ. нь ярангүй Манай соёлд имиж гэдэг зүйл амин чухал болжээ. Харааны имиж нь маш ил тод, эрс тэс болж, өөрийгөө илэрхийлэх байдал гэдэг ойлголт өнөөгийн шиг хүчээ авч ирсэн түүх байхгүй байхаа. Жишээлбэл усны өнгөл гихэд ногооноос ахуулаад үзмэн ягаан болжээ. Уруулын будаг нь ягаан, улаан, улаг хүрэн гисэн уламжлалт өнгийг орхин хар өнгөтэй болох жишээтэй. Шүүхэнд мэн загор загурын хувцс сайх өөрийгөө илэрхийлэх ийм олон төрлийн сонголт хизээч байгаагүйч энэ бүхнээрээ бид чухам юг хэлнэ вэ өөрийгөө илэрхийлэх эних эрх чөлөө нь үнэн дээр аль хэр өөр нөлөөтэй байна вэ жишээлбэл Чи залуучууд чиний ухааныг үнлээсэ гэж хүсэж байгаа бол задах хавцлалт хүйснийхээ нөхөрийн нүдийг нь бүх хужирл зориглогч нь бүтлгүйтэн самуруусан ойлгомжгүй дохооч нь буруу орчуулгад хүргэнэ Залуус чиний ил биег л харахаас өшөө далд байгаа мундаг ай көкч нь олж харахгүй. Чиний хувцлалт өөрийгөө танилцуулж байгаа байдал чинь бусдад тодорхой мессеж дамжуулаа зогсохгүй. Хилэгхсэн зүйлээс чинь чи илүү ойлгуулж митэх. Энэ нь чиний өөрингөө талаар бодож явдаг, итгэж явдаг, эсвэл хүчээ авдаг гэж бодож явдаг зүйлээс чинь өөрийг хилж олох. Тэгэд мэдээж хэнийх болохыг чинь илэрхийлнэ. Энэ талаар хэсэг удан. Хөвгүүд маань хувцлах хэм маягаараа сургууль дээрээ бустаасаа онцоорддог бүлэг хөвгүүдийн лаар ярддаг. Дэлгүүр орохдоо би хөвгөөдөөс "Ян цамц ямар байна?" гэж асуухаар тийв. "Үгүй, наадгчын Sketcher's-ийн брэнд" гэж хариулдаг. "Би тéréг нь яаж мэдхвүлээ?" Хөвгүүдийн дунд өөрийн гэсэн систем өрштөг учраас Sketcher гөлөгдгөө бол тэдэнь шиг хувцлаж болдукгүй яажээ. Өөр бас цагаан захтнууд, хөх захтнууд гэсэн нэрсэн. Нэгэн албан тушаалтнууд бол нөгөөний жилтэн ингийнхан. Эдгээр нэр томьёо нь өөрингээснө тохоо тэмдэг үзэл санаа бүхний хувьслалтыг тодорхойлж байна. Тэгвэл чи юг дамжуулж байна? Ямар мессеж илгээж байна? Тэдгээр нь чамайг хэн болохыг зөв тусгаж байна уу? Эсвэл чи зүгээр л дур эсгэж байна уу? Эдгээр нь тун чухал асуулт бөгөөд чи үүнд шударгаар хариулах хэрэгтэй. Чиний хувьслалт төрх чамайг яг хэн болохыг илэрхийлж чадаж ээж болох? Чи би мэрэгчлэн бөгөөд үүнийхээ дагуу хуцсалж чадаж байгаа гэж хэлж болох. Эсвэл чи оюутан уучраас бэлтгэл ангийн гидгэ мэдэрч үүнийгээ илэрхийлэх маягаар хуцсалж ээж болох. Тэгвэл жаахан лавшруулж үзье. Чи хуцсах хэм маягаараа бусдад хэрхэн нөлөөлж байна? Чи ирчүүдэд бурханлаг үлгэр жишээ хүсэлтэд байхдан тусалж байна уу? Хүмüs чамайг л харж байна уу? Эсвэл хувц их ч л харж байна уу? Хүмүүс чамруу харахта юу харддаг бол чи бичээсийг цээжэр өчлөн яаж харахтаг нхиндэж падлиггүй бурхан зүрхийг харддаг хүнийг төрхөөнд шүүж болохгүй хэмээ маргаж болох бурхан бидний зүрхийг харддаг нь юутай сайхан гэхдээ бид газар дээр амьдэрч байна тиймээс бурхан л дотрыг харддаг болохос хүмүүс гадныхийг л харна мөхс нэгэнтэй айдал хүний гаднах төрхийг харддаггүй эзэн зүрхийг нь харддаг нэгдүгээр самуэль 16-гийн 7. Энэ нэгчлэл нэгэн баримтыг хилжээ. Бид харснаараа хөдөлдөг. Бидний савлгаа бусдад нөлөөлдөг учраас бид хинур байх ёстой. Их хэмсэг байдал нь өөр шиг найдер учраас үзмжтэй найтхан нь мухаг химэ бидэнд анхааруулсан буюу. Бүгдээрээ 1-р бүлэгт тавьсан асуултыг дахин сүхий. Ил цадгаа хувьцлах зүгээр үү. Нэг удаадаа бийе. Хэр зэрэг ил гаргаж болох вэ? Хоёла энэ асуудлыг жаахан малтаж үзье. Бид эр хөний сэтгэлийг яаж татсан? Яг л тэр аргаара тогтооч ярина. Жишээлбэл, илзадга, үдсэн шинчтэй хувц нь ер нь бол сексикамлдаг. Хувцлалтанд зүгээр нэг өөрийгөө илэрхийлэх хувийн бөгөөд мэрэгчлийн үнцгээ илэрхийлэх арга биш юм. Хувцлалт нь эдгэрээс том зөөл. Цөмөрөө жишгийн хөндлөвчийг жаахан дээшээ өргөж Бурхны хүүхдүүд би амдрынхаа бүхий л талаара аавыгаа хүндэтгэх үчиртэй гэдгийг ойлгох хэрэгтэй. Ингиж хэлэхээр намааг зулаанаас шага тацсан майхан шиг хэлэх гэр өмсөглөйх суртаджилдаг шашинтан байна гэд номоч чулуудч ахв. Би тийм хүн биш. Бид дэлхийн дур төрхөөр хувлахгүйгээр гой хувцлаж, дур булан байж болно гэдэгт би итгэдэг. Гэхдээ энгийн тулд маш торго ухаантай байх хэрэгтэй. Учир нь хуйлчлал юм байна уу? Ирэх чөлөөний байна уу? Ажил ба асуудлыг тойршуулах амархан байдаг. Би чамайг өмсөж байгаа хувцанда арай жаахан хариуцлагатай хандхайг өрийлж байна. Яагаад гэвэл өнөөдөр зааг хязгаар улам л бүдгэрч, заримдаа Христдэ дэгдэг хүмүүс соёлын хим химжээнээс өндөр хүмүүс биш. Харин хууль болон дуурайгч болсон бит харагддаг. Би энэ номыг бичээж байхдаа зурхтар нэгэн ярилцлах үдсэн юм. Сэдвэн тэрслөө охидтай цөхөрсөн ээжийн яриа байв. Оخت нь олны дунд явхда зохисдох хөвцөлтгүй ээжэ. Тэд олны хараанд байх дуртай ээж. Нэгэн дээгүүр усны хөвцний хөхөвч зүгэд өөсөн чинэ. Нимгэн сароноор жижиг нимгэн дав. Бүгсөн биеэ орооч ээ. Бас нэг биерхүү охин нь улаан шаргал химэл ус зүгэд баруу цээжвч бүксөе цохиулсан богон өмдөмсөж ээ. Тэд юрдвол 14 тавтай бөгөөд хин хинэн секс хийж хар тамих ар их хөргөлтгэй гайхуулж ээ. Тэд жаахан өхө гинн цэвэрхэн дүр төрхөө ор мөргө алтж яг л эвдэрсэн хөгшин янхан шиг харагдана. Ээжүүд нь охноо алтцчихсан айтайл гашуутн уульж байв. Алгхөн охноо нүдэн дээр нь хогийн янхан болон хувиржээ. Ээжүүд нь октоо ямар хөөрхөн байсныг санагалзан дурсаад тэр охтын гэр бүл дээр явчирсан зовлон шаналлын талаар асахруулан ирж бас нэг л өдөр хааны газраас өгсөн олдохгүй гэдгээр айж байгаа хахил. Гэтэл энэ хооронд оخت нь хөөрөлдөж ээжгээ болоод танхимас тедин үг хэлсэн хүн болохыг харааж байв. Тэдний хэл ам нь аимшигтай бохир учраас баг хэлсэн үг бүрийг нь цензууртаж байлаа. Би тэр мэхлэгцээ охтийн төлөө бас голгоо урагттал цөхрсөн ээжүүдийн төлөө уйлав. Тэр ээжүүд оختоо сэхэрүүлэх гэмээр аргаа барсандал нэр нүрээ баран үндсний телевизээр гарсан байх. Ягаад тэр ээжүүд ийм хүчгүй байв нэ? Яа дийм байталт хүр. Бас тэр өхтийн аавууд нь хаа на? Тэр жахаа өхтүүд ямарч бүсгүй хүний шинж байсангүй. Тачаан гуй гэж нэрлэхин чаргагүй зүгээр л хогийн гимэр. Өмнөөс нь нүур уламар. Тэд өөрсдийгөө хин нэг алдартай дуучин шигэл гоё хөвхнүүд гэж сэтгэж байсанч үнэн дээ чигшмээр харагдаж байв. Бүр нүд хэлцриумаар. Тэдэн тусалж цэц ухаан нэр төр үлдээгүй уучраас ямарч ичхүүр сонжоор аа үзэгсэлэн байсангүй. Тэд ойлж байгаа ээжүүдээсээ бие тас өмөрөн нүлэмжээ. Тэд өөрсдийгөө их л хүчрхэг хуцлсан гэж бодож байсан байх. Тэд тачаал төрүүлэх чадваа хүчрхэг байдльтай антурчээ. Тэд гудмаар явхдаа ирчүүд өөрсдийнхөө хүссэндээ дуу алдаж байна гэж бодно. Жаахан ухаантай байсан бол ирчүүд тэднийг хүсэх биш харин билгийн дуур хүслээл тайлахыг хүсэж байгааг ойлгоно. Гэтэл тэр жахан өхөд боол болсноо хүч чадaltaй тэндүрчээ. Ирчүү тэднээс амай хаваалцаач гэж хүсэхгүй. Ирчүү тэднийг зүгээр л хүчэрхиилээд хайна. Гэвч тэнийг өхөд үүнийг ойлгохгүй. Үнэнтээр тэр өхтийн хувьсцлалд нь тэдний гүнд байгаа зөрчлийг илэрхийлж байгаа юм. Эртдэр үед ус өндснүүд өөр хоорондоо дайтахда ясан тал нь нялгцсан уса YouTube-ийн самрын тонн дээрмтэж солиорцготой байжээ. Тэр солиорлон жинхэнэ дайснаасаа ч аймшигтай харгасгүй явдал болตกвэ. Булан эзлэгчнэр айлуудыг шатаан эмгтэгчүүдийн хүчнээсэн айл гэрийн аюулгүй байдал нэр төрийг гутаан дормчилно. Энэ нь ялагдэл хүлээсэн дайсныг юуч үгүй дормжилж байгаа үйл явдал байв. Эмгтэгчүүд энэ улаарсан аймшигтэрчүүдээс айж цухтаас биш баярлаж өгсөн тохиолдол түүхэнд тэмдэглэгдэггүй. Гэдэл толгойн нэрсэн тэр хоёр охин энэ байдлыг хүчин хүчрхилэл гэж үзсэнгүй. Эн бүх садар явдлын цаана нэр төр гэж юм байдгийг ч ойлгосонгүй. Тэд гудамд гараад ирчүүдийг шагналт мэт өгтөн авах та. Тэдгээр сексийн ангуудтыг гоо сайхнараа олцоллол гэж бодно. Тэд бүсгүй хүний гоо үзэсгэлэн, нандин чанарыг ирчүүдийн дур хүслийг тайлдаг 5 долларын хөсний янхнараар төсөөлжээ. Олон бүсгүйчүүдийн даган дурах гэдэг гэд өөрт нь хүч өгнө гэж амалдаг өдөөлтийн имижийг харцгаая. Тэдгээр нь мис таслийн аргаар нэлх хөхөө түмбийлгсэн өсвөр насны оخت ус хэлэн. Тэдгээр имиж нь онгоцны будал, жижигленгийн дэлхөр, хүнсний дэлгүүрийн тавиур дээрх сэтгүүлийн нүүрэн дээрээс цао шүртхэн ой готмар. Тэд дэлэн хөхөө товоолгон ирүүгээ өргөд. Би хүчэрхэг. Миний цэц ухааныг сонс гин. Космо, Алийор, Ин Стайл. Тэргүүт эмэгтэйчүүдийн сэтгүүл болгон чамд нарийнхан гой, ал мармар секси нууцыг тайлхаа амлан. Хэд чамд яаж тэргүүний янхан болохыг за. Касанд бичүүлхийн тулд хөссөн хүсэггүй тэр сэтгүлийн тавиурын хажуугаар гартал 9 настай хүүмэн над руу ойртоод ээжэ тэр эмхтэй над руу яг намаа хийдэх гэж байгаа юм шиг харж байна гэж хэлж хэлээ. Тэр хүүхний олзлогч харц гудмаа найдас төрүүлжээ. Миний болоор ирчүүд хэдийгээр мэдрэмжээ. Миний гинн хонгор хүүшэг ухаардаггүй боловч бас яг ингэж сүрдтдэг байв. Улаарсан төрөмгий өдөгч төрхөө ирчүүдийн нүд рүү ихцлийн ширтэх дүр нь нин тэргүүнд эх хүний амин мөн чанарт занл хийлэх маягаар сэрлийн хүндэн эргэхтэй хүнд байлдан дагуулалал амтгэдэн урайлын дудагчихаа тулаанд бэлтгэн тестостероныхон төвшин нэмэгдэн тэгээд эхтэй хүн эмэгтэй хүнийг дардж авснараа хүчээ сэлбэн сэрэгэн сэтгүүлийн нүүрнээ савхуулаад хөгжмийн клип дотороос намаг хүсчээ Чамд харахын заяа байхаас хазахын заяа байхгүй. Химээм басах, сексийн төрмгөлөг имэгтэйчүүд ирчүүдэд амар заяа үлдүүлэхгүй гэлтэй. Эдгээр имижийг тархинтай хөвлөж авсан ирчүүд хөвлөл, зургт тоторох имэгтэйчүүдийг өөрийн болгож чадахгүй учраас янхан баратдаг байна. Ирчүүд сэтгүүлийн хэвтанс порно хөвлөлд итгэйд байх юм бол имэгтэйчүүд бүгдээрээ наана үгүй гэдэгч цаанаа сексиг хүсдэг гэдэгт итгэх болно. Тэд бидний үги өгүй гэдэг үгийг зүгээр л сексийн байлдан дагуулх тогломийн нэгэн хэсэг л гис энд дүрнэ. Өнөөдөр Canon-т секс хүж хоёрын холбоо нь секс, секс хайрын талаар хуучны ойлголтос тис ондоо болжээ. Бас секс үгэл хоёрч түншлэх болсон бай. Чи энэ хоёр хүн бибиээ алах гэдэ байгаа мó хүсэж байгаа мó гэдгийг яруусоо ойлгохгүй. Сэрч үз. Энэ бүх худалт бүү итг хам дамлайд ийсэн хүч нь хаа нэ? Чи ялахгүй. Эзлэхдэж байна. Чи нүцгэлэгдэж хүчндүүлж байна. Чиний нэр төр хаа нэ? Хүч тэнхээ чинь хаа нэ? Хүндэтгэл чинь хаа нэ? Чамаас дайчжээ. Надад ийм дүр төрх тэнийг санагддаг. Тэд гадна хачингой харагдж ологч доторх хир үзэгслэнтэй эргэлзээтэй. Жийхэн гоо үзэгслэн хамгаалж хадгалах хүслийг төрүүлдэг. Бидний өмнөөр жагсах эдгээр дүр төрхнө нүцгэлэх зөрөгтэй хүмүүсийг л хамгийн түрүүнд баясгана. Эдгээр өдөөгчдийн атханд орсон хүн амьдралын шуурханд ямар ч хөшөөл хамгаалалт тайтгарал үүсэхгүй. Магадгүй чи намайг хөксөн уучраас атаархсан да. Ингиж ярьж ань гих бах. Гэхдээ үгүй юм. Эдгээр дүр төрхнө ах дур булаам хүчтэй мэдрэмж төрүүлдэгийг би мэднэ. Би ч залуу байсан. Би ч үндэ татагдчих явсан. Гэхдээ Ин бүхэн намайг хов хооллоод үнөхээр намайг хайрлаж хамгаалах хүн байна уу? Химээн орд уу тавихд хүрвэсин. Би дайчин өрсөлдөгч байхаас залхож зүгээр л хайрлуулж хамгаалуулахыг хүсчээлээ. Имэгтэй хүн хөөхд юм уу залуу байх та. Аав тагаа Ирүсарыг харилцаа тогтооч чадаагүй бол энэ нь ирчүүдэд хандах хандлагад нь нөлөөлтгийг би өмнө хэлсэн. Натшек ханхүүтэйгээ уулзраагүй тохиолдолт Автын нохтой биширч өнөрт өртн шигэл үзэх ёстой. Би тавн настайдаа нүдээ авах хоолахдаа эмэгтэй хүний хамаг мөн чанар гоо үзэсгэлэнгийн хамт алдсан юм. Намайг сургуульд ганц нүдэт дуваа сохор гэж дууддаг байсан нь надад хайр татсан хөрхөө охин гисэн мэдрэмж төрүүлдэггүй байв. Намайг нүдэ ахуулснаас хойш аав миньч надаас хүндэрсэн болохоор би өөрөө л өөрийнхөө төлөө тэмцхийг сурсан юм. Аав миний гүргэр цаанд их дүүцсэндэ надтай оخت харилцахгүй Тэр намайг бар жижигхэн хусур гิจ дуудана. Ийм төр төрхтэй охинд даашинз өмгтө төрөх зөхөн гэж үү? Тиймээс би өөрийгөө хамгаалахын тулд хизээч маягтай игдүутэй охин болохгүй байхаар шийдв. Гэтэл нэгэн хагас өдөр ангийнхантайгаа кино үзэж байхдаа би өөрийнхөө баатрын өмгтэйг олж харсан юм. Тэрвэр ягаан даашинзгүй ямарч маяг зангагүй. Түүний амьдрал тэр чигээрээ адал явдал. Тэрвэр Джеймс Бондын охидын нэгв хоготтой те мөр зэргцэнгүй диг зэвсэг агссан өмдтэй тэр өхөд яг сэтгэл минь хүрө. Тэд ирчүүдээс юугаараач дутахгүй, тэднийг хинч түлхэж чадахгүй. Тэд ирчүүдээр хамгаал лохгүй, өөрийгөө хамгаалчихна. Би ийм эмгхтэйг өмнө сэтгүүлээс харж байла. Төвнөйг манаа найз аавынхаа шүүгэнээс олсон юм. Тэр сэтгүүлийг нь playboy гэдэг байв. Би ирчүүд нууцаар ийм эмгхтэйг хүстдэг ухраас л гертэ авчирчээ гэж ойлгосон юм. Аав ээч нарт би нэг анхааруулгах үгий. Та нар гртээ ямар нэгэн юм нууж чадна гэж бодож байгаа бол энд дүрчвэн. Та нар нууж чадахгүй. Ийм төрлийн материалын дуу хоолойтой ухраас хүүхдүүдийн чинь олтол нь өөрөөгээ даллаж байдаг юм. Бүгдээрээ дахиад миний түүх рүү иргээ. Би кино үзэхдээ 13-т байсан бөгөөд аа мэн биднийг орхоод явчихсан байсан учраас эрчүүд ицсдээ хаяад явдаг юм байна гэсэн ойлголцтой болоо тайлаа. Хар нэлэх байхад мэн тогтсон энэ бодлоос болж би түн аюултай алдаа хийхэд хүрсэн юм. Гэтэл намайг ахлах сургуульд байхад гарсан Чарлигийн санхүүсэн тэнгрүүд гэдэг алдарт таг кино миний сонголтыг улам л зөвтгөн бэхчилж ийлээ. Нэг удаа манай ахлах сургуулийн өдрөлгөөр бидний хэсэг охоод Калифорниа охоод гэдэг дуугар үзүүлбэр бэлтгэсэн юм. Хоёроос олон хүүний өмн гархааса ухаан алдтлаа айдаг хөөхөд би яаж аваад ч энэ үзүүлбэрт орчихсан юм бүүм. Ямар ч гэсэн би умортын өхөд үнсэлтээрээ найз хүүхдээ шин дулаацуулдаг. Гэдэг мөрийг хилэх өстэй байв. Тэгээд яаж муурч унахгүйгээр үгэй хилэх хүлээ химэн зовныч яла. Гэдэл үзүлбэрийнхээ өмнөх оройо хувцаа өмсөж үзэхэд минь бүх зүйл өөрчлөгдөв. Хар бариу өмд, бариу цамц, ээжийн өндөр өсгөөтэй өвдгөр татсан арьсан гутал. Би өөрийгөө толинд хараад ангайв. Яг л бондын охин. Маргааш нь ганцаархнаа бор өстэй би Шар толготой 8 өхөлттэй ховцаа өмсгөр хувцны өрөөнд ороо. Нэг охин мөрөвчтэй өмд. Нөгөө нь зүний хөргөн хувцс. Гуравтхан джинсэн өмд цамц өмсчээ. Тэгэд мэдээж би. Би ээлжээ хүлээн коридорт зогсож байхдаа сандарч ийссэн боловч намайг зааланд явж ороход хөвгүүд орлолдөн бүх зүйл өөрчлөгдсөн юм. Секси хүчтэй хатуу юмхтэй байх нь мэдээж догвай. Би тэр дүүрд улам орсоор байсанч олохосоо алтхан их байлаа. Цүмөөрөө Джеймс Бондын өхөлд рүү тахин иргэв. Миний санаж байгаагаар Бондын кино болгонд нэг бүсгүй амиа алддаг байв. Тэгээд бонд амд үлдсэн тэн нэг оронд ордог боловч түн тгээ дахиж хизээч уулзахгүй. Дараагийн ингээдэрэ бонд шинэ адал явдал ихлүүлвч хуучин бүсгэний хамт байхгүй. Бонд нэг юмэгтэйтее унтаал бол орхиод өөр бүсгэнийтээ хөөцөлтөж эхлэнэ. Магдгүй тэд буулт хийснээсээ болж хүчээ алддаг. Жийхэн хүлээсний өхд байсан болтой. Бонд гэдэг нь бас хүлээс гэсэн утгатай юм. Эн хэцүү гэдгийг би мэднэ. Сексийн тал дээрээ хүчрхэг имэгтэй, ихэнтэй зөрхтө харагдтаж бологч, үнэн дэ тийм биш юм. Бонди оход их баг хэмжээгээр ялангуяа хяналтаа алдхараа айдаг. Тимээс ч буутаа яВДаг баг. Тэдний олонх нь жаахан байхдаа төрсөн авинхан хайр хамгаалaltyг үзээгүй учраас ирчүүдэд итгэх болсон баг. Дэрмийн хайрлан хамгаалагдсанч хүрээлэн буй соёлынхоо нөлөөгөр Бурхан биш. Харин эрчүүдэд таалагдахын тулд гоо сайхандаа найтхыг сурсан байх. Тим боловч ийм эмгтээчүүд эзэстэй гадаанаас дотгош өнгөсөр хоцордук. Дур булам гэдг нь эрхчлөөдэй гисэн үг биш юм. Гэтэл бичвэр юу гэж хэлдэг вэ? Энэ зарц бүсхийг хүүтэн зайлуул. Зарц бүсхийн хүү эрхчлөөдэй эмгтээх хүүтэй хамт өв залхамчлахгүй гэдэг. Тимээс ах дунараа бид зарц бүсхийн их биш. Харин эргчлөө тимэхтэн хүүхдүүд илээ. Галат 4:30-31. Манай соёл эргчлөө тимэхтэй чүүдэд биш. Амин ч цаарц охтод илүү боломж олгодог гэлтэй. Бич бас булсад охтын л нэгэн адил хагсааны өдрөлгөөрө. Салхиар тугдагсад гэдэг олын гид кино үзэж илээ. Хэдийгээр эцэс дэ хамаг юм аалцсан нь цочирдмоор боловч намайг кискарлет шиг байхыг хүссэн гэвэл чи гайхгүй биз. Би уулынхаа мелони шиг байхыг хижээч хүссэнгү. Надад энэ хоёрын нэгтэн айдлхан байх сонголт ирсэн бол би унжгар айдлыг сонгохгүй. Мэдээч тэр кино биднийг нэг бол хар залуугаараа ухдаг, сайхан сэтгэлтэй, сул дорой, аимхай, гомдомхой, үлдгэнсэн бүсгүй байх. Эсвэл байгаа бүхнээ алдсан ч гэсэн хүссэн бүхнийхээ араас амжиггүй явадаг, хүчтэй, догши эмгтэй байх гэсэн хоёрхон сонголт байгаа гэдэгт итгүүлэх хүсчээ. Гэтэл өөр сонголт байх бөгөөд дидгэрийг мэдэх цаг нь ирээд байв. Имхтээчүүдэд өөригөө гоёх илүү өндөр сонголт бие. Түүнд хутслалт миний өртөх гутал шиг өөрийгөө хамгаалах буу шидм хэрэггүй. Тэр имхтээ сексийн төрмгэлэгчийн дүр төрхөөс хавгүй эр ир зоригтай. Ирчүүд түүн рүү төвтлөвгүй. Харин түүнд зохистэй байхыг хүснэ. Тэр имхтээ амиг авдагbus харин хөөгдөг. Тэр хизэд цэц уханаар зохистэй хувцсталдаг. Тэрээр ирчүүд дээр төвлөрдөггүй. Ирчүүдийг оволцуулдаг. Харин тэдний зөөлөн, болгоомжтой ухаалаг байхад урамшуулдаг. Ийм хүний сэтгүлийн нүрэн дээр тавиад байдаггүй учраас амдиралтэр ийм хүн байдаг гэсэх нь тодорхойгүй. Тэрээр сайхан сэтгэлтэй ховрхон хүн бөгөөд хүнсний дэлгүрт гэлэлтдэг нийтлэг дур зургаас тис өөр байдаг. Түүний хувцсыг үзэх юм бол маш тансаг цаг үе рүү аялсан мэт санагдна. Түүний тансаг хувцс нь өмссөн хүн болгоныг нас галпраас нүүл хамааран гоо сайхан харагдуулан Би Джей Остины киноны бас орч үйин үнсгэлжингийн түүх олох амарсайхан да. Эсвэл Бингур киноны хувцанд дуртай. Тэдгээр нь өнөөгийн юуны секс эрэгтэй хүнч эмэгтэй хүнч өмсөж болдог. Хувцсанаас тис өөр бөгөөд эмэгтэй хүний гоо чанарыг тодруулдаг. Өнөөгийн хормын хувцс магадгүй үүнд дөхөж очих байх. Би дэр үйин кино үзэхте. Өнөөдөр яагаад ингэж хувцэлдгүү юм бэ? гэж санаа алдмар болдог чамд ч бас өөрийн гисэн дуртай хив цагвар байдаг баг. Бараг гар хүрч зүрхлэнгүй тансаг хувц. Тэдгэр хувцанд ямар нэгэн санаа илэрхийлсэн юм юу ч байхгүй. Дээрэсээ доошо хүртлэ зүгэрэл тансаг. Дур булаам боловч маш хүндэтгэлтэй. Тингэрч бэ ариун хүний хувцыг гэрэл алдраар цацарсан. Туяаран гээсэн химээ дürсэлдэг. Тэр хувц гадрын чанараас ангид тэр чигээрэ тансаг аж. Бүгдээрээ гадаад таадалаараа цэвэр байх тал дээр бурхны үг юу химэн зөвснэг сонсъё. Бид түүнийх учраас ганц бий байно, гэрэлсэн байно, биелсэн байно, салсан байно. Бүгдээрээ түннт таалагтах маягаар хувьцлах хэрэгтэй. Бурхан биднийг амлалтын айдсгүй, үзөкслөнтэй өхд гисэн. Бид чөлөөтэй хөвөрөө байхын тулд сүнсээр амьдрахыг сонгоно. Учир нь нинэ нь бурхны үгийн чиглүүлгийн цаад сэтэл юм. Цөмөөрөө хувцны талаар өгсөн шинэ гэрэний бичээсийг цоглуулъя. Эхнийх нь Тимотод заасан Паулийн заавар. Үүнчлэн имэгтэйчүүд даруу намлаг байдлаар цохилстой хувцлан өөрсдийнхөө сүлжсэн үс, алт, сувтар. Эсвэл үнтэй хувцаар биш. Бурхнаас имэгч имэгтэн зөхис сайн үлсээр чимхтүн. 1-р Тимот 2:9-10. Миний бодлоор энд хідэн санаа байна. Хамгийн нэгдүгээр имэгтэй хүний хувцас даруй байх ёстой. Энэ нь өөртөө гадны анхаарал татсан бардам биш байх ёстой гэсэн үг. Хоёрдогт зөхөстэй байх ёстой. Энэ нь цэвэр ёс суртахунтай ухаалаг гэсэн үг. Бид үүний эсрэг хуцслахыг буюу зөхөсгүй хуцсах талаар хедийнэ үтсэн. Би чамтай шударгаар ярмаар. Заримдаа би чуулган дага залуу оход бүсгүйчүүдийн хуцслалтыг гайхад. Би ч өөрөө аврагдсныхаа дараа шүүгээ дөрөөн зөхөсгүй хувцтай байснаа мэднэ. Гэхдээ би энэ талаар яриагүй байв цуулганд өссөн оход гайхмар гайхмар хүндэтгэлгүй хувцсах залуу хөвгүүдийн ээж нар хувцлалтанд хөвгүүдэд хичнээн нөлөөлж байгааг оходд хэлж өгөөч хүмээн гойхон олон таа дээрх хичлэлт имэгтэйчүүдийн хувцсыг бас намлаг хүмээн дүрстэлж ээ үүнийг хүндэтгэлтэй зөв ёсны гэж хэлж болох хурим дээр цочт нь бэлтгэлийн хувцстай очивол сүйт харахгүй бүсгүй хоёрыг үл хүндэтгсэн хэрэг болох таа дээл бит хувцаараа бусдыг хүндэтгдэг гэдгийг ми дууштэ Пабул дараа нь гадаад гоёл сайн үс хоёрыг сүргүүлэн харьцуулжээ. Пабул бол тэнгэрт очиж үзээд газрын зүйс тэнгэрийн зүйсэн хааж хүрхгийг мэддэг болсон. Үнхээр энэ өндөр сэтгэлгээтэй хүн бай. Тэрвэр эмгтээчүүдэд газрын эрдэнэст цаг цаваа зориулахгүй байхыг зөвлөжжээ. Зөвхөстэй сайн үсээр тэнгэрт өөртөө эрдэнэс хураа. 1-р Петр дээр бас итгэдэг эмгтээчүүдэд хэрхэн хуцлахыг зааж өгчээ. Гоёч нь ус -e сүлжилт, алтан идлэл зөх, эсвэл хувцлалт гихмэт гадна талих бүвэг. Харин зүрхэнд нугцсан хүнийг дүлгөөм ба. Даруй сүнсний мөхөшгүй чанараар гоё. Энэ нь бурхны өмнө асар үнтэй болоо. Учир нь ийхүү урд цагт бурханд найдвараа тавьсан ариу имгтэйчүүд нөхрөөдтэй цахирагдсан өөрсдөө гойдох байв. 1-р Петэр 3:5. Петэр дотоод гоо үзэсгэлэнгээ д아트лаа. Гаднаа бүг гоёроо гэж. Тэгээд ариун эмэгтээн гоо үзэсгэлэнгийн нууцлал нь ээлтэг зөөлөн даруй төлөв сүнсийг хөвгжүүлэн бий болгох явдал гэжээ. Энэ гоёлын хамгийн гол чанар нь бурханд най тах юм. Паул эмэгтэйчүүдийг сайн үсээрэ гоё гисэн бол Петэр үл харагдах эрдэнэсээр төвлөрхийг заажээ. Бид сүнсийн эрднийг ариун эмэгтэй шиг хөвгжүүлэх юм бол нэг үсэл махталын хувцсыг өмсөх болно. Эдгээр нь хизээч хуучрахгүй. Харин цаг хугацаа өнгөрөх тусам Улам туяарна. Ермугийн алив хэлбриг цээрэл. 1-р Тесолоник 5:22. Бидний хувцс хизээж үдсэн шинжтэй байх ёсгүй. Тэгэхээр бондын өхтийн хувцсас бидэнд зохихгүй нэ. Өгүн энэ нь тайлбарлалтгүй тодорхой зүйл болооч би ойлгомжтой байлгах үүднээс тайлбарлаж хийлээ л дээ. Гэдэс хүйсэ. Эсвэл гуй хаса ил гаргах нь цоглонт залуусын бүлэгт юм уу амралтанд тун зохисгүй түүнчлэн хит байруу цамц өмд даашинч бүгдийг хилээд өгнө. Ийм хувц өмсөд явах газарч ховор. Энэ хувц нь хамаг анхаарлыг хөх, хөйс, хөл бүсэнд татдаг учраас зөхсгүй юм. Бас бүсдик буюу нин ялангуяа гормондо жолоодулдаг хараат хувтний төрчүүдийг ивгүү байдалд оруулдаг учраас хүндэтгэлтэй гж хэлж болохгүй. Тэгээд мэдээж бурхны нэрээр нэрлэгддэг хүмүүст бүрч зөхсгүй. Би чамайг хуцсны шүүгээгээ онгоолгоод ариун сүнснээс загурийн зөвлгөө авахыг ятгахж байна. Чи хуцлаж байхдаа өөрөөсөө энэ цохистэй байна уу? Энэ хүндэтгэлтэй байна уу? Миний очих гэж байгаа газарт энэ хуцлалт цохих уу? Энэ хуцлалт намайг хүндэтгэж байна уу? Энэ хуцлалт ирчүүдэд хэрхэн нөлөөлөх бол энэ хувцаар би тэднийг цэвэр байдлыг мөшгөхд нь тусалж байна уу? гэж асуугараа. Дайсан чамайг тайчиж нүдний цуугаа болгож Биг чинэ найрлжхийг хүсдэгч, Тэнгэрийн аавтай чамайг, мөхийн гоо үзэсгэлэн, хүч, нэр төр, хүндилтгэлээр хувьсахыг хүсдэг. Тэнгэрийн бурхан аав минэ, намайг хүүхээрээ хуцслаач. Би нэр төр, хүч, хүндилтгэлээр хуцсламаарэ. Надад энэ дэлхийн таталхар биш, харин Тэнгэрийн зорилохоор хуцсах, цэцүүхан хайрлаач. Ил гарсан ичхүүр, нүцгэн байдлыг минь хучаач. Би амлалтын эрх чөлөөт өхөн байхыг хүснэ. Би сексийн төрмгэйл гоо татлахын дүр төрхийн бууглыг тасар татаж хүчтэй болгож байна. Бүсхий хүний нууцлалын нандан байж гоо үзэсгэлэнг минь сэргээгээч. Би нүцгэн шившигтэй байхыг хүсэхгүй бай. Би гэрэлд ор эрх чөлөөтэй бүждэг эмгтэй баймаар. Таны хайр төгтноос Ализа Беврийн Ойлуулгах хүч рүү үнсэл номын 13 дахь бүлгийг сослоо.